Төмөр замын дарга болох гэж дөрвөн хүн дөрөвд хүнээ дэвшүүлээд явж байгаа. Одоо хэн чилийн хэрэгэн чилийн нөхөр. Та нар энэ үнхээгүй удирдахчдын ийм буруу үйлдэлээс болж Монголын ард түмэн хохирохгүй шүү. Та нар нэг хүнээ дарга болох гэж ийм хөрд зээлийг бид төлөх учиргүй. Монголын төр, Монголын ард түмэн төлөх учиргүй шүү. Би хатуу хэлчихье. Та нар битүү худлаа яриад байгаарай. Төсөв дээр ямарч дарамтгүй гэж та хэлээд байгаа. Та сангийн сайд хүн шүү дээ. Яагаад ингэж худлаа ярьж байгаа? За би дахиад асуу, та нар тодруулаад. Улаанбаатар төмөр замын ерөнхий хороо 11 сарын 24-нд хуралдана. Ерөнхий хорооны хурлаар Улаанбаатар төмөр замын даргын асуудлыг эцэслэн шийднэ гэдэг дээр хоёр тал хилцэх асуудлынхаа чагсаалтанд оруулаа явж байна. Тэгээ энэ 11 сарда багтаагаад бол замын даргын томилгооны асуудал шийдэгдэнэ.